Багшийг нь гарт. За, багшийг нь гарт алим байгаа гэж бодъё хэдүүлээ. За яа. За, төсөөлөөрэй. Алим байгаа гэж төсөөлөөрэй. За, багшийн гартаа байсан алимыг хараарай. Ямар өнгөтэй вэ? Ямар хэлбэр дүрстэй вэ гээд. За, ямар өнгөтэй вэ? Өнгөтэй. За, өөр. Ногоон. Өөр. Шар. Өөр. Тэгээд аймар гоё амттай харагдаж байна. Амттай харагдаж байна. Харахад амттай харагдаж байна. Өөр. Алим чинь өөр ямар тэглээ? Гаднаас нараас шүүс мэдэх юм уу? За, одоо багшийн барьсан алимаа та хэд рүү шидэнэ за юу. Та хэд бариад аваа. За. За, ингэж.